үүднээс улсын хурлын гишүүд одоо янз бүрийн байдлаар санал нийлэхгүй байсан ч гэсэн а цэцгийн шийдвэрийг бол биелүүлэх ёстой үүрэгтэй. Тэгээ тэр үүргийнхээ дагуу өчигдөр бол бид нэр дэг тусгаа дэг батлсан л да. Ийм тохиолдол одоо Монголын түүхэнд гарч байгаагүй. Тэгээ тэр дэгээрээ бол бид яах гэж дэг хийсэн юм бэ гэхээр цэцгийн шийдвэрээр шууд эцсийн байдлаар шууд хүчингү болчтдаг энэ байдлыг бас гаргуулж болохгүй учраас цэцэд бас тэр их мэдлээ өгөхгүй тулд улсын хурл одоо өчигдрийн дэгийг хийсэн учраас би бол тэр дэгийг бол бас хууль зүйд бол буруудахгүй байгаа. Ер нь ардчлалд бол процедур л та гол нээлттэй байх, ил тод байх процедуранд явж байгаа. Өнөөдөр Амбаатар гишүүн гэсэн сая нээлттэй ингээл хилж гин энд оролцоод явж байгаа. Энэ бол өөрө ардчлал. Зүгээр өнөөдрийн энэ өөрчлөлтийн асуудал бол юу гэхээр нэг асуудал байгаад байгаа. Яг өнөөдөр ингээд дөрвөн гишүүн нэмийг яг болиулчихар зэрэг ямар үр дагавар үүсэх вэ гэхээр нөгөө ард түмний эсрэг ч юм уу төрийн юм булааж аваад байгаа ч юм уу тийм юм яг хилж болохгүй л бас туйширчд. Ягаад гэхээр 2020 оны 7-р сарын 1-ээс өмнөх байдлаар бид яг их хурлын засгийн газрын харилцааны тэр хэсэг дээр бол буцаад очиж байгаа. Тэгэхээр 2020 оны одоо 5 сарын 25-нд хүчин төгөлдөр болсон шүү дээ. Тэгээд сонгуул болоод 6 сарын 24 болоод ингэхээр 7 сараас өмнөх байдлаар орцсон гэхээр 2020 оны 7-р сар хүртэл бол ард түмний эсрэг юм уу, төр эрх мэдлийн эсрэг ч юм уу тийм иргэцэн орчинд бол их хурлын засгийн газар ажиллаж исэн гэж үзэж болохгүй л дээ. А зүгээр энэ эргээд буцаад очиж байгаа чинь юу болж ийнэ гэхээр би бол ямар боломж гэдэг утгаар нь харж энэ хуралдаан сууж оролцож байгаа юм бэ гэхээр зэрэг дутуу тусна гүйцэх тэр боломж байна. Түүнээс шин дөрвөөс доошгүй дээшгүй гишүүн одоо их хурлын гишүүн бай засгийн газарт орж болно гэдэг энэ заалт бол би буруу байгааг үгүй жодддаг. Гэхдээ нэгэнт энэ хүчингү болчлоо. А гэхдээ цэц бол үүрэг даалгавар өгөхдөө бол парламентийн бусад одоо тогтолцоогоо бэхжүүлэх хүрээнд энэ одоо энэ дөрвөө одоо тохируулаад хийчих нь буруу юм а гэж энэ үдсэн юм дээр 19 оны тэр тухайн үед яригдсан бидний юм биэлт гишүүдийн тоо сонгуулийн холимог тогтолцоо гэдэг. Тэгэхээр одоо тэрийгэ эргүүлээд цэцгийн үүрэг даалгаврын нэг хэсгийг бид биелүүлж гин гэж байгаа бол энэ шийдэгцсний дараа бол тэрийгэ эргээд гүйцэх тэр боломж бий гэж энийг бол харж энд оролцож байгаа. Түүнээс биш одоо яг одоо ингээ ирэхэр зэрэг 2020 оныхоо 7-р сарын өмнөх байдалд орчингууд мэдээж одоо муу туршлахууд байна. Эрс бүрдэхгүй байх, их хурлын засгийн газар одоо холилддаг байдлууд байгаа. Тэгээ энэ болгоноо одоо манай дараагийн энэ иргэцэн орчин дээрээ бид анхаарах хэвээр. Ялангуяа хууль тогтоогчдын энийг засах ажил дээр нэмэлт өөрчлөлт хийх асуудал дээр анхаарах хэвээр. За ерөнхий сайд ч гэсэн ингээ засгийн газраа бүрдүүлэхдээ анхаарах байх. Тэгээ муу жишээ туршлагыг бол бид бол байгаа. Одоо тэгэхээр энийг энд хүрээд зогсохгүй гэж харж байгаа. Энэ олон шүүмжлүүд иргэдийн зүгээс тодорхой хэмжээнд гарч байна. Энэ гишүүд дотроос гарч байна. Энэ бол эрүүл үүсгэл. Тэгэхээр энийгээ бид тусгаад парламент 1-р үйлдэлээ 1-р алхмаа хийсэн бол 2-р 3-р үйлдэлүүдэд цэцгийн тэр шийдвэрийг зөв тийш нь залаад зөв бүтэн болгох чиглэлд бид алхмаа хийхгүй болвол үнэхээр одоо болгоомжлуулаад байгаа хүмүүс шиг муу үр дагавар, муу жишээнүүд нь бас эргээд тодроод гараад ирэх юм аюул бас байноугүй л байгаа. Бид юмыг бас эрүүл сар бол объектив бас харах хэрэгтэй. А гэхдээ энд оролцож байгаа гишүүч гэсэн би энд энэ өөрчлөлтийн төслийг өргөн барихтаа болвол дараагийнхаа 2-т 3-т алхмуудыг хийх тал дээр дэмжиж оролцоно гэж бодож одоо энэ алхмыг хийж байгаа. Түүнээс биш одоо ганцхан дан давхар дээл даарах даарахгүй тухайн асуудалгээ тойрж ярих эд юмд хүрээд бид энэ одоо амны хүрээнд дахиад энэ хэрүүл маргааг үргэлжлүүлэх гэж энд очиж зогсож гин гэж бол би бодохгүй байна. Тэгэхээр энэ утгаараа бол үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийг гүнзгийрүүлж 19 оны нэмэлт өөрчлөлтөд үзэлснаг дутуудууж орхисон зүйлүүдээ үргэлжлүүлж явуулах нэг боломж. А тэгээд бид одоогийн олж авж байгаа энэ шүүмжлүүдийг тусгаад засаад эрх баригч Монгол Ардын нам 2024 он өөрөө одоо иргэцэн үүд хийх ёстой тэр гүйцэх ёстой тэр зүйлүүдээ гүйцэх юм боломж гэж биднэрт угаасаа улс төрийн намын тухай хууль, сонгуулийн хууль, өмчийн тухай хууль, компани тухай хууль гэдгээр том том олон даатгалын багц зүйлүүд гээд маш олон асуудлууд байж байгаа. Хэрэв энэ ямар нэг хэмжээгээр энтэй уялдаж байгаа. За яг энийг бид одоо сул талыг харж зарим хүмүүс нэлээ ярьлаа. Бас давуу талууд бий л дээ зүгээр байгаа шүү дээ бас. Ягаад гэвэл одоо энийг ингээ хийчихэр зэрэг улсын хурл засгийн газрын уялдаа холбоо хямралтай цар тахалтай үед илүү одоо нягтарч ажиллах мөн гадаад орчин өөрчлөгдсөнтэй холбоотой асуудал дээр хариу реакцийг зөв болгож хийх гээд. Энэ болгон бол бүгдээрээ их хурл засгийн газрын дараа дараачийн алхмуудаар л тайлал зөв болж харагд. Түүнээс биш ингээ зогсоод хуучин хэвэн дээр тэр 20 оны 7-р сарын өмнөх тэр муу жишээгээ давтсан хэлбэрээр цаашдаа тийм хэлбрээр бол явна гэж бодохгүй байна. Тэгэх юм бол бид бол муу зүйл хийснээр үлдэнэ. Би ихтэй сайн зүйлд нь итгэж байна. Энэ төслөө бол дэмжиж оролцоно л гэж бодож байна. За гүшүүд үхэж дууслаа. Ер нь үндсэн хууль заасан